Гурван зүйлийг бид нар эх орондоо хэрэгтэй бай хийх ёстой байна гэж боддоо. Нэгдүгээр бид нар гаднаас эрчим хүч авахгүй байх ёстой. Хоёрт нь бензин шатхуунаа дотооддоо үйлдвэрлэдэг болох ёстой. Гуравт нь хүнсний бүтээгдэхүүнээ өөрсдөө хийж өөрсдөө хэрэгцээг хангадаг цаашлууд одоо экспортод гаргадаг ийм одоо улс болох ёстой. Энэ бол одоо Монгол улсын энэ 21 зуунд хийж хэрэгжүүлэх ёстой стратегийн зорилтоо гэж та бүхэн маань ойлгож байна. Энэ стратегийн зорилтыг ханган хэрэгжүүлэхэд өнөөдрийн энэ ургацын талбай дээр ажиллаж байгаа тариаланч ногооцод та бүхний маань одоо хүчин зүтгэл хөдөлмөрийн үр шин манай улсын аюулгүй байдлын баталгаа болж байгаа юм шүү гэдгийг одоо хэлсэн. Ингээд Монгол Улсын ерөнхийлөгч өнөөдөр газар тариалангийн салбараар хөдөөжин салбарт ажиллаж байна. Бид бүхэн Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал, хүнсний хангамжийг сайжруулах, хүнсний хувьсгал хөдөлгөөнүүд бас жил гарсан болж байна. Энэ хугацаанд улсын хурлын төвшин, засгийн газрын төвшин, төрөлхтний төвшөнд олон одоо чухал шийдвэрүүд гарч өнөөдөр бас бодит үр дүн гихнээс өгж хэлж байгаа гэж хэлж болно. Бид нарын зөвхөн одоо энэ онд гэхэд бид нараа 230 тэрбум төгрөгийг улсын төсвөөр тавьж аж ахуйн хөдөөжин салбар, хүнсний салбарын аж ахуйн нэгжүүдийг нэг хөнгөлөлтөд зээл авах боломж төгсөл бүрдүүлсэн. Техник технологийн шинжилгээг боломж төгслийг бүрдүүлсэн гэж хэлж болно. За зөвхөн энэ жил бид бүхэн одоо энэ зээлийн хүрээнд 440 гаруй тэрбум төгрөгийг одоогоор аж ахуйн нэгж иргэд аваад байна. За энэний үр дүнд бол бас манай газар тариалангийн салбарт тэр тусмаа хүнсний ногооны салбарт бол одоо ихээхэн том өөрчлөлт гарч байна гэж бодож байгаа. Хүнсний хувьсгалыг анх эхэлж байхад одоо хүнсний ногооныхаа бид нар нэг 60% дотоодоос хангаж байсан бол энэ онд 80% хүрнэ гэж үзэж байгаа. Энэ бол 20 гаруй хувиар одоо хүнсний ногооны тарилт нэмэгдэж байгаа. Инхээр бол бид нар хүнсний ногооны одоо тонн тутам 100 мянган төгрөгийн урамшуулалтаа болгосон. Хүнсний ногоо эдгэгчтэй зээл олох системүүдийг зээлийн батлан даалт гаргах системүүдийг бас тодорхой хэмжээгээр бий болгосон. Тэгээ энэ юунууд үр дүн гарч байна. За манай газар тариалангийн салбар бол сүүлийн жилүүдэд нэлээд эрчимтэй бас хөгжиж газар тариалангийн салбарын техник технологийн шинжилэл, бордоо, ургамал хамгааллын одоо асуудлууд, за мөн одоо газар тариалангийн салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдийн энэ олон одоо шатраатай хийж байгаа хөрөнгө оруулалтууд бол өөрөө манай нэг гагаас авах одоо ургацын хэмжээгч нэмэгдүүлж байна. Нийт ургацын хэмжээс нэмэгдэж байна. Бид нэр одоо энэ төслийн хүрээнд нэг тэрбум 200 сая төгрөгийн зээл авсан. Тэр чи одоо эхний 3 жил нь зөвхөн хүүгийн төлөө явна. Дараагийн үлцэн 2 жилд үндсэн зээлээ төлнө гэдэг чинь бизнест их давуу тал болж байгаа байхгүй юу. Ер нь иймэрхүү юм байвал одоо иймэрхүү юм руу хийж ийж одоо үр шиг нь харагдах байх л та. Ер нь бол бид нэр энэ өтрмийг ашиглаад ер нь нэг одоо үрийн аж ахуй талд нь жоохон юм хийдэм билүү гэсэн саналтай байгаа юм. Тэгээд үрийн аж ахуйн гэдэг чинь нэгдүгээрт одоо ийм маш сайхан цэвэрлсэн байх хэвээр яг технологийн даван тарьсан бодоо байх хэвээр. Тийм учраас одоо ийм өтрөм хэрэгтэй болоод одоо бид нар шиг арай одоо ийм том хэмжээгээр тарьж байгаа улсууд чинь ийм өтрөм байхгүй бид нар намрын ажлаа барахгүй байдаг байхгүй. Нэгт хоёрт нь бол ерөөсөө бид нар намар уралдаад нэг зарах гал үгээд байхгүй. Жилийн 4 улирал борлуулалтаа хийж болдог тийм систем рүү л орж. Монгол Улсын төрийн тэргүүнээс санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөний хүрээнд, Монгол Улсын их хурлын одоо 36 дугаар тогтоолын хүрээнд тариалан эрхлэгч иргэн аж ахуйн нэгжүүдэд нэг хөнгөлөлтөй нөхцөлтэй зээлийг олгосон. За энэ зээлд нийтдээ 1200 орчим иргэн аж ахуйн нэгж 150 тэрбум төгрөгийн одоо зээлийн санхүүжилтийг авсан байгаа. Газар тариалангийн салбарт. За үндсэндээ газар тариалангийн үр тариа бол нэг 450 мянган тонн авах урьдчилан баланс гарч байна. Өнгөрсөн жилийн ургацтай харьцуулах юм бол нэг 18 орчим хувиар одоо өссөн ийм дүнтэй байна. За төмс хүнсний ногооны хувьд төмсөөр бол дотоодынхоо хэрэгцээг 100% бүр хангах юм болцоо байгаа. Дээр нь хүнсний ногоогоор одоо 80 хүртэл хувиар дотоодын хэрэгцээгээр хүнсний ногоогоор хангах юм боломж бүрдсэн одоо хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлсэний за энэ газар тариалангийн салбарт одоо үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуйн нэгжүүдэд одоо санхүүгийн дэмжлэг, хөнгөлөлтөй нөхцөлийн дэмжлэг үзүүлсэний үр дүн болов уу гэж ингэж харж байгаа. За Улаанбуудаа хувьд одоо дотоодын хэрэгцээг дотоодын одоо Улаанбуудаагаар одоо бүрэн хангаад дээр нь стратегийн нөөцөө бордуулах одоо ийм боломж бүрдсэн байна.